За сайн мэцгааны эрхэм хүндэтгэгчтэй манай YouTube-ийн кофе уцуура подкаст маань та бүхэндээ дахин нэгэн шинэ дугаараар уулзаж байна. Энэ удаагийнхаа дугаарт бид бүхэн нэгэн урт холын зайд гүдэг элит уралдааны гүгч цэгийг урж байгаа оролцуулаад байгаа. Тэгээ цэгийн маань болохоор 4 сард 430 км-ийн гүйлтийг дуусгаад ирсэн. Тэгээ 430 км гүйсэн гингүүд нь би бүр угаасаа ярмаар санагдаа. Тэгээд энэ удаагийнхаа подкастад урьж оролцуулж байгаа. Тэгэхээр цэгийг энэ өдрийн мэнд хүргэе. Энэ удаагийн подкастад маань оролцож байгаад маш их баярлалаа. Тэгээд хамгийн ихний асуулт яагаад Супер санагцсан ер нь бол тий. Намайг урьж оролцуулсанд баярлалаа. Яагаад энэ ультра гүйлтэнд оролцсон бэ гэхээр товчхон ярихад миний төгөл бас их сонирхолтой бөгөөд ингийн. Надад бол ямар ч тийм холын зайны гүйлтэнд оролцсон туршлага байхгүй. Ер нь бол би тийм спортлог гүйдэг хүн биш. Халахдаг байсан. Тэгээд орсон шалтгаан гэхлээр санамсаргүй эхний энэ тэмцээн маань ер нь стейж буюу үе үедээ энэ тэмцээн маань тэмцээн байгаа Bad Water гэдэг маань. Тэгээд 12 сард 2020 оны 12 сард манай Намадг хайкинг клубын хэсэг бүлэг найзууд маань мессенжер ийм гүйлт байна оролцох хэрэг би над чиг гүдэг ямар туршлагагүй тэгээд ийм хөвсгөр хүн бол бодсон ч хэрэггүй гэд тэгээд бодоод байж идэл хамт олмоо намад клубын найзууд маань орооч гэд нэгсэндээ намайг мотивац өгөөд тэгээд за ерөн шин он гарах гэж байна. Өөрийгөө бас нэг чаленжлаад туршаад энэ тэмцээнд ороод үзье гэ. Тэгээд 2021 оны 1 сард энэ тийм Bad Water 267 virtual буюу нэг онлайнаар орсон баг. Тэгэхээр анх удаага бол 430 км гүйгээгүй. Энэ бол одоо хоёр дахь гүйс юм те. Сая 4 сард гүйсэн гүйлт болохоор. Тийм энэ маань хоёр тэмцээнд оролцсон. Нэг нь болохоор 1 сард сүүлийнх нь болохоор 4 сард. 1 сарынх нь болохоор Bad Water 267. 4 сарын 3-наас 18-нд орсон болохоор бас мөн ижилхэн Bad Water 267 Elite. Юугаараа ялгаатай вэ? Энэ хоёр тэмцээн маань миний орсон хоёр тэмцээн гэхээр эхний 1-р сард болсон нь болохоор 267 майл буюу 430 км-ийг 30 хоногийн дотор өөрийнхөө хурдаар дуусгах, гүйж дуусгах. 4 сарын 3-наас 18-нд болсон энэ Elite нь болохоор ер нь хугацааг нь шахчихсан 16 хоногийн дотор энэ 267 майлыг дуусгах тэргээрээ ялгаа. Гүүх одоо энэ санаагч тийм үү мэдээж бэлтгэлгүй шүү тэмцээнд орох мэдээж хэцүү. Тэгэхээр бэлтгэл хийж орсон уу? Ер нь бэлтгэлээ яаж хангасан бэ? Стогой асуулт. Яг үннийг хэлэхэд би бол нэг бэлтгэлгүй орсон. Яг бол эхний одоо энэ Bad Water 267 гэсэн энэ тэмцээн маань стейж буюу шаттай гэсэн тийм ээ. Тэр ихний 1-2 гэсэн энэ 1 сар 4 сарынхтаа бол ихний 1 сарынхтаа бол би бэлтгэлгүй. Ерөнхийдөө урд нь бол нэг жоохон алхахдаг байсан. Тэг яг өдөр тутамд биш алхахдаг байжгаад тэгээд ерөнхийдөө бол бэлтгэл нэг 30-40% тал гэж болно. Алхахдаг л байсан. Би бол гүдгүү байсан. Тэгэл гинт сэтгэл хөөрөөл намад клубийн хамт олонтой оролцсон. Одоо гүдгүү байжгаад ингээ гүүхлээр мэдээж хэцүүтэй. Одоо жишээ нь 1 майл ч гэдэг юм уу. Ингээд 1 км 2 км гэл ингээл өөрийгөө хэр хол гүүхийг хараад тэрнээсээ урамшаал гүгэл ихсэн баг те. Одоо 430 км-ийг 1 сарын турш одоо их хамгийн ихний удаа гүүхэд хамгийн хол нь хэр их гүйсэн эсвэл хамгийн бага нь хэр их гүйсэн өдөрт. Эхний тэмцээн дээр те. Эхний тэмцээн дээр болохоор сонсогчдоо жоохон конфьюз болгож байна. Эхний 1 сарынх дээр бол би туршлагагүй байсан. Тэгээд 30 хоногийн дотор 260 майлыг дуусгах хэрэгтэй байсан. Тэр хүн болгон өөр ингэсэн төлөвлөгөөгөө гаргана. Тэрэнд бол нэг өдөр чи 30 майл гүйсэн ч болно, нэг өдөр 10 майл гүйсэн ч болно. Миний хувьд болохоор 21 хоног дуусгасан байгаа. 30 хоногоос 9 хоногийн өмнө буюу. Тэгээд эхлээд төлөвлөгөө гаргахдаа өдөр болгон 10 майлаар одоо эхний 12 хоног өдөр болгон 10 майлаар гүүгээд
Сүүлийнхээ би 9 өдрийг өдрийн 18 маялаар гүгээд тэгээд нийт 21 хоногт 267 маялыг гүйж дуусгасан байгаа. Өдөр болгон одоо ингээ 10 майл гүн гэдэг чинь мэдээч хэцүү шүү дээ. Одоо 10 майл гэдэг чинь монголоор бол өдөр болгон 16 км гүн гэсэн үг. Тэгэхээр одоо мэдээж яг зарим өдөр бол ингээд ямар ч өвдөхгүй гүйчин, зарим өдөр нь мэдээж тэр чинь нөгөө нэг хөл өвдөн инээтрийгээд ийм хэцүү байсан баг те мэдээж ойлгомжтой те. Тэрийг яаж тавд болох вэ? Одоо хүн би жишээ нь одоо ингээд нөгөө гүйснийхаа дараа нэг өдөр ч юм уу амраад тэгэхээр дараа нь гүйвэл надад амар санагдаад байгаа хөөх. Тэгэхээр тэрэн тал дээр нэг сар их бол харьцангуй одоо арай дээр байсан. Яг гэвэл хугацаа нь нэг сарын дотор одоо 267 дуусах боломжтой. Яг би өөрөө төлөвлөгөө гаргахтаа өдөрт 10 майл буюу тэрийг хувааж бас гүйж болсон. Өглөө орой. Миний хувьд тэгэхээр би ердөөсөө бас ажиллах хэрэгтэй ажилдаг. Би бас хажуугаар онлайн хичээлээр сурдаг учраас цаг маш бага. Тэгээд өдөр болгон 10-аар өглөө ер нь өглөөдөл хийчдэг байсан л да. 4 сарын нь болохоор нэлээд хэцүү болоод ирсэн. Тэр утгаараа мэдээж нэр нь хүртэл элит тийм ээ 267 элит. Хугацаа нь багасаад 16 хоногт болоод ирэнгүүт өдрийн гүүх одоо майл маань ихсээд ирсэн. 4 сарын дээр бол бас нэлээд хэцүү байсан. Яг тэгэхээр цаг зав нь олдохгүй. Би өглөө өдөрт 22 майл яг гүйжээж сүүлийн 4 сард болсон тэмцээний 267-г би 16-аас 13 хоногт нь дуусгасан байгаа. 3 хоногийн өмнө. Тэгэхдээ би төлөвлөгөө гаргахдаа өдөрт 22 майл. Гэхдээ нэг дор 22 майл гүйж миний хувьд бол чадахгүй. Бусад өөр гүйж байгаа мундаг хүмүүсийн хувьд бол өдөрт 30 майл бүр фул марафон хүртэл хийжсэн. Тэгэхээр би тэр 22 майлаа ердөөсөө өөрийнхөө цагийнхаа хуваар, ажлынхаа хуваартай уялдуулаад өглөө нь 10 үдээс хойш нь 12 майл ч юм уу. Ингээл өрөөсөө өдөрт өөрийнхөө гүүх маялыг урдчлаа төлөвлөсөн илүү надад дээр байсан. Тэгэл тэрийгээ ерөөсөө ямар ч гомдлохгүйгээр дуусгах урагш хараал. Одоо өвдсөн ч байсан хамаагүй те. Одоо хамгийн сүүлийн тэмцээн дээр ямар нэгэн гэмтэл ч гэдэм үү авсан уу? Хүн ингээд өдөр болгон 20 майл гүн гэдэг чинь 20 майл гэдэг чинь монголоор бол одоо 32 км тэрнээс их хугацаагаар өдөр болгон гүгээд ч юм уу алхахаар мэдээж ядарна. Тэгээд ямар нэгэн гэмтэл авсан уу? Гэмтэл бол харин азар аваагүй. Яагаад гэвэл би маш сайн одоо support буюу маш сайн дэмжигч хүмүүсүүдтэйсэн. Тэгэхээр тэрний маань нэг бол яалтчгүй нөгөө намад хайкинг клубын одоо гүүгчд маань нэсэн. Тэгэхээр бас би нэг зүйлийг бас онцлон хэлмээр санагдлаа. Энэ гүйцийн тэмцээнд бас манай намад клубээс маш олон гайхалтай хүмүүсүүд орсон. Нэг сарын 267 байдгүйгээр 267 тэмцээнд бол 10 монгол хүн орсон. Тэр нь бүгдээрээ намад хайкинг клубаас. Тэдний урайлгын дор би энэ тэмцээнийг олж мэдээд тэгээд оролцсон байгаа дэмжлэгтэйгээр. Тэгээ бүгдээрээ тэр нэг сард болсон 267 маялаа бол дуусгасан амжилттай. Буцаад 4 сард орохдоо харьцангуй бид нэр туршлагатай болоод нэгэндээ тийм ээ зөвлөх хэмжээний. Тэгэхээр би бол ер нь бол гэмтэл аваагүй миний гүйсэн учир маань бол ерөөсөө тэр намад клубын найз нөхдүүдээс зөвлөгөө би биендээ гоё зөвлөгөө өгөөд туршлагатай хүмүүсүүдээс тэгээд тэрийг сонссноор бол харьцангуй хаттай гэмтэл аваагүй дуусгасан байгаа. Тэгээд энэ 4 сарынхт бол бас 12 одоо Монгол намад клубын гүгчд маань оролцсон байгаа. Бүгдээрээ бас амжилтаа дуусгасан. Энэ 4 сард болсон элит гүйлт маань бас нэлээд их үннийг хэлэхэд сорьсон тэмцээн байсан л да. Нэг сарынх нь бол яг хуу хэцүү байсан ч гэсэн өдөрт 10 маялаар бол дуусгасан. 4 сарх бол нэлээд яг л энэ нэрнийхээ утгатаа таарсан хөглийн хүндийд гүдэг гэсэн те Badwater 267 Death Valley гэсэн утгатаа нэгдсэн. Тэгээд шалгуур нь бас нэлээд өндөр байсан. Нийт саяын 4 сард оролцсон энэ тэмцээнд нийт 27 орны энэ virtual те онлайн байсан учраас 27 орны Америк танилд 28 орны гүгчд оролцсон байгаа. Тэгээ нийт 201 гүгчд оролцсноос яг албан ёсоор
154 гүйгчд яг одоо certified буюу дуусгаж чадсан. Тийм. Тэрэн дундаас зарим нь яг өвдөөд тийм ээ дуусгах чадахгүй гүйгчд бас байсан. Зарим нь бол маш харамсалтайгаар одоо 255 майлгүйгээд дуусгах чадаагүй ч юм уу. Нэг гүйсэн гүйлтээ вебсайтаа яг зөв оруулж чадаагүй гэсэн болоод бүр 0.1 майл дутахад хүртэл айгүй харамсалтай тэр хүмүүсүүд маань тэмцээнд дуусгах чадаагүйгээр болсон. Тэгээд үнэхээр дотроо вау энэ тэмцээн маань үнэхээр нэг сарынх нь бол харцангуй гайгүйж үнэхээр л 4 сард болсон маань элит гэсэн нэрээр таарсан маш их шалгууртай тийм ээ тэмцээн боллоо гэж бод. Тэгээд энэ сая 4 сард болсон тэмцээнд болохоор Монгол эмэгтэй төрүүлсэн байлээ тий. Тийм. Энэ их гоё. Монголд Сиэтлд амьдардаг Монгол Iris гэдэг эмэгтэй маань эмэгтэйчүүдийн нэгт орсон байгаа. 45 настай эмэгтэй биш. Би нөгөө Facebook-ээр бичлэгийг үзсэн чинь 45 настай эмэгтэй. Угаасаа нэлээд гүдэг байрын эмэгтэй байлаа л дээ угаасаа тийм. Iris маань нэлээд туршлагатай угаасаа марафон гүгч, холын зайлтын гүгч. Надтай бол юус харьцуултгүй. Тэгээд нэгт орсонд маш их баяртай Монгол эмэгтэй маань. Тэгээд сая Badwater 267 нийлээд тэмцээн дуусаад өөрийнхөө яг аль бие усны Facebook хуудсан дээр лайв хийсэн байгаа. Тэрэндээ оролцсон нийт 12 энэ бүхч оролцогч маань Монгол гэсэн нэрээ дуудаж чадсанд би маш их баяртай байсан. Тий бид Facebook дээр лайвыг үзсэн. Тэгээд бүр нөгөө хүн монголчуудыг сайн мэдхгүй тэгээд бүр монгол хэл ямар үдэм бол гэд надад өөрөөс ч асуугаад байна тий. Яаж монгол хэл ямар сонсогддtiin бол гэд тэгж исэн. Тэгээд хүн мэдээж өөрөө дургүй юм ингээд хүчээр хийхгүй тий өдөр болгон тэр тусмаа бүтэн сар гүн эсвэл 15 хоног ингэж олон километр гүйхгүй тэгээд одоо өөрийгөө ер нь гүйлтэд одоо хайртай болсон гэж бодож байна. Ер нь дуртай болсон гэж бодож байна. Ер нь юу н хамгийн гоё гүйхийн. Эхлээд бол миний хувийн туршлагаас би хизээч өөрийгөө гүйлтэнд дурлна. Тэр тусмаа одоо ультра буюу холын зайны гүйлтэнд дурлна гэж өстой зүүдэлж байгаа ч. Учир нь гэхлээрээ би спортлог гүйдэг. Одоо энэ тэмцээнд орохоос өмнө би нэг 5 майл хүртэл гүйдэг хүн байгаагүй. Гэхдээ нэг л юмыг би ойлгосон. Бас бусдтай түгээх мессеж маань болохоор ер нь хүн яг ингээд юмыг эхлээд тэгээд өөрхөн дуртай дургуг үзээд үнэхээр өөрөө тэр зүр дээр дурлах юм бол өстой юу ч согсоож чадахгүй, юу ч даваад гардаг. Тэгэхээр дараад нь тэр мэдрэмж бол үнэхээр гайхалтай байд юм байна гэдгийг би гүйлтээс бол мэдэрсэн. Тэгэхээр дахин хэлэхэд би хизээч ямар ч бүр за 5 км-ийн ультра одоо марафонд би орж байгаагүй. Тэгээд ер нь бол зоригтойгоор тийм ээ найз нөхдийн дэмжлэгтэйгээр зоригтойгоор л орсон. Тэгээд болсон чадсан. Тэгээд түрүүн хилдэгчлэн мэдээж одоо юу гэдгийг шантрах үе бас жижигхэн гэмтэл бэртэл бол угаасаа байна. Тэрнийг бол хүн урдчлан өөрөө бас тооцоолох ёстой юм шиг санагдсан. Тэгэхгүй зүгээр нэг гүгээд миний хүлэн дээр цэврүү үсэрчлээ те ингээд миний хумс ингэчлээ гэдэг юм бол эн чинь шалтак болол яг үнэхээр өөрөө ингээд хүсээд бүр ингээд нэг хүн хүсээд дурлах юм бол үнэхээр боломжгүй зүйл гэдэг байдгүй юм байна гэдгийг л би айгүй хөөрэ мэдэрсэн. Тэгээд түрүүнд хэлсэнчлэн Facebook-ийн лайв хийсэн байгаа энэ Badwater 267 гэсэн. Тэр одоо тэмцээний Facebook-ийн лайвд нь бас би нэг бичгээ нэг ярьслага өгсөн бүр миний амьдрал вау бүр амар гоё санагдсан. Нилээн хідэн оролцогчдоос те төрүүлсэн юм уу? Нилээн хідэн оролцогчдоос тэр Facebook-ийн лайв дээр ярьслага авсан байгаа. Тэгээ тэр дунд Монгол гэсэн нэрийг тэр Iris гээд төрүүлсэн эмэгтэй маань бас ярьслага өгсөн. Тэгээ би бас багтсан. Өөрөө бүр гайхаад намайг ямар шалтгаанаар багтаасан юм бол да гэж бодсон мдээгүй. Тэгээ нэр дуудаад яг лайв үзэж хахад тэгээд ороход нэг инээдэмтэй нь би ерөнхийдөө хамгийн сүүлийн байр буюу тэрийг одоо эзэлсэн байлээ л дээ. Тэгээд тэр утгаараа намайг одоо
тэмцээний сэтгэл гэсэн утгаараа оруулсан. Тэгээд нэг зүйл надад бас бусдад бас хэлмээр санагдсан. Яг тэгвэл би энэ тэмцээнд орохдоо те байранд нэгдүгээр байр юм уу, аль эсвэл би сүүлд орох юм уу, те дундуур орох тэр надад хамаагүй. Нэг тийм гоё үг гэдэг штеп. Хэрвээ чи бусдыг ялах юм бол нэгт орно, тийм ээ. Харин өөрийгөө ялах юм бол түүх болно гэдэг. Яг тэр үгэнд баймаш их дуртай. Яг тэрэн шиг хэдийгээр би одоо нэг угаас ямар туршлагагүй тэр тэмцээнд оролцсон хүмүүсүүд маань маш их туршлагатай бүр эн чинь маш том хэмжээний тэмцээн дэлхийн тэр утгаараа тийм ээ олон орны хүмүүсүүд оролцсон байгаа. Гэтэл би оролцоод хэдийгээр одоо эзлэх байр нь амжилттай биш хамгийн сүүлээр эзэлсэн ч гэсэн би маш их баяртай. Сайгаад би чадсан, би өөрийгөө ялан дийлсэн гэдэг. Ер нь бол би ингэж ойлгоод байгаа шүү. Одоо тэр змын холын гүйлтийг дуусгаж байгаа хүн болгон л ялагч юм шиг надад санагдаж байгаа. Яг тэгэхээр эн чинь нөгөө нэг яг өөрөө альтруисттэй нөгөө хүн өөрийгөө ялах гэх те. Би нөгөө өмнө нь нэг удаа маратонд гүйжсэн. Тэгээд 26 майл хоёртон багтаа гүйжсэн. Тэгээд гүйж дуусчаад би ингэж бодож байсан байхгүй баг өөрийгөө мэдээж ялцлаа гэж бодсон. Тэгээд дээрэс нь дэлхийн хамгийн урт гүйлтийг гүйчлээ гэж бодсон чинь энэ жил одоо энэ нөгөө клубийнхаа буйнаар энэ Badwater гэдэг энэ тэмцээний талаар мэдээ би бүр гайхсан байхгүй. Хүмүүс бүр 267 майл 230 майлыг ингээд 24 цаг одоо юу гэдэг тэрнээс урт хэмжээгээр гүйдэг гэдгсэн. Тэгээд хүн надад бол тэгээ санагдаж байгаа юм л хүн яг өөрийгөө л ялт юм бэлээ. Яг тэгэхээр миний бодлоор хүн ингээд өдөр болгон гүхэр чи хүний бие махбод угаасаа буугаад өгчдөг. Харин тэр бие махбодаа авч явах хүн нь өөрөө буюу одоо тэр нэг оюун санаанда өөрийгөө тэрийгээ бүр ингээд өөртөө хилж ижтэй би бууж өгөхгүй гэж байгаа л дуусгасан юм шиг байна. Өөрөө чи ингээд энэ урт одоо гүйлтийг гүөхөд одоо тусалсан юм юу вэ? Ер нь яг ингээд өөрөө чи зарим өдөр мэдээж хүн юм чи мэдээж бууж өгмөрч юм уу үе байгаа ш тэ. За яшиг болий гэ тэ ийм хэцүү юм хийж ахаар гэд. Тэгэхээр өөрөө чи ингээд авч явсан юм юу вэ ер нь? Өстой гоё асуулт тийм. Мэдээж нэгээс дээш зүйлүүд байгаа. Хамгийн нэгдүгээрт нэг зүйл би хэлмээр санагдлаа. Тэр маань нөгөө нэг хэдийгээр спортч бай, юуч бай хүний амжилт хувь хүнээс шалтгаална гэж бид нар боддог тийм. Гэхдээ яг миний хувьд тийм ээ зөвхөн миний хувьд цэцэг чулууны хувьд бас хүний амжилт, хувь хүний амжилт зөвхөн өөрөөс биш бас хамт олон тэг гэр бүлээс маш их хамааралтай байдаг юм гэдэг би маш их мэдэрсэн хоёр тэмцээндээ. Тэгэхээр нөгөө эргээл миний Nomad Hiking Club-ийн одоо найзууд маань бид нар групп чат үүсгээд бүр би нэгээ дэмжээд яг тэгвэл хэдийгээр миний гэр бүлийнхэн ойлгодог ч гэсэн би хурж ирээл тэглээ инглээ гэл тэгэхэд тэд нар яг мэдэрч чадахгүй. Гэтэл нөгөө яг ижилхэн цуг хийж байгаа найз нартай групп мессежээр ингээр нөгөөдөл маань би нэгээ маш илүү ойлгож тэ яг тэгвэл бүгдээрээ цуг хамтдаа хийж байгаа учраас тэр хүч маань бол үнэхээр бас надад маш их одоо дэмийг үл өгсөн. Мэдээж хоёрдугаарт хүн одоо өөрийнхөө ментали буюу тэ оюун санаагаа маш их хүчтэй байна. Миний хувьд гэх юм бол би мэдээж шантрах бол маш их байсан. Бүр яах гэж би энийг хийж байгаа, яагаад би энийг тэ өөрийгөө зовоо ингэж байгаа. Яагаад гэвэл бид нар өнөөдөр ажиллах ёстой тэ бүхэл амьдралын зүйлүүд чинь явагдах ёстой. Тэгээд би яагаад би энийг хэллээ гэдгээл их сансан. Тийм. Яагаад чи хэлсэн яг одоо өөрийнхөө бууж өгөх үедээ. Тэгэхээр өөрөө ирэхгүй надад буцах тэ боломжгүй яг тэргээ санаал нэрэн би энийг өөрийгөө давн туулахын тулд өөрийгөө ялахын тулд би хэлсэн учраас хэрвээ би ингээд буугаад өгчих юм бол би бол ингээд өөрийгөө ялан дийлж чадахгүй тийм ээ зорсон зүйл тэр зүйлүүд бол их нөлөөлсөн. Сая тэгээд нөгөө дэмжлэг гэж зөндөө ярьлаа тий одоо нөгөө найз нөхдийн гэр бүлийн дэмжлэг гээд тэгээд ер нь нөгөө нэг ультра ранд гүдэг хүмүүс ер нь дэмжлэг сайтай байж ижил явдсан юм шиг надад санагдсан. Би нэг баримтат кино үзчихсэн чи одоо жишээ нь нэг хүн гүйж хахад артталт нь ингээд 6 хүнтэй баг байж иж тэр хүний чинь нөгөө нэг хоолундыг бэлдэж өгнө, хүүхэд нь хамт гүн, сэтгэл санаагаар дэмжинэ гээд дэмжлэг бол үнэхээр хэрэгтэй юм шиг надад санагдсан. Одоо ингээд бид хоёрын подкастыг сонсож байгаа хүмүүс магадгүй вау тэ ингээд энэ хүн ингээд ийм хоол гүйчихсэн. Гэтэ бас ийм хоол гүүхийг хүсээгүй ч гэсэн гүүхийг хүсдэг хүмүүс байх юм бол ер нь яаж ихэлсэн дээр гэж зөвлөгөө өгөх вэ? За миний хувьд гэх юм бол мөн одоо нэг хэдэн сарын өмнө л тийм хагас жилийн өмнө би яг л гүйж үзээгүй жихлээгүй тийм л хүн байсан. Тэгэхээр бас миний мэддэг зарим хүмүүстэй хувьд ч хүртэл яг
гүүхийг хүсдэг хэрнээ ингээд гүүж эхэлж чаддгүй хүмүүсүүд байдаг. Тэгэхээр миний хэлэх дуртайг болохоор ерөөсөө хүн чи юуг хүсэж байна? Тэр хүсчээвэл одоо гүүхээр хүсчээвэл юу ч битгий хүлээ. Урд нь яг би бас тэгж боддог юм. За одоо би гүүж эхлэн тэ. Гүүхийн тулд одоо би гой гутал авч байгаа л биш та гой гүүлтийн тийм цамц авч байгаа л тэгж байгаа л би гүүн. Энэ бол миний хувьд бол энэ бол зүгээр л их шаардлага байхгүй. Үнэхээр чи өнөөдөр одоо хөдөлгөөнтэй байж тэ одоо гүүхийг хүсэж авах юм бол чиний туршлагатаа туршлахгүй юусаа хамаагүй. Зөвхөн хүсэл авах юм бол гараал энэ тамирын гутал өмсөөл гүүхэд бол чи чадна. Тэгээд нэг хэлэх дуртай юм би чадчих байгаа юм чинь чи ч гэсэн чадна ш тэгэл би найзтартаа тэгдэг аахгүй юу. Тэгээ жоохон ингээд хошигнох юм бол хөвсгөр би чадчих чи чадна штэ чи тэ хүн ингээд чад болохгүй зүйл гэж байхгүй. Тэгэхээр гүүхийг хүсдэг нэг бол гүүх хүссэн хэрнээ одоо гүүж эхэлж амжаагүй байгаа тийм хүмүүс байх юм бол зүгээр л эхэлсэн байхад чи угаасаа дуусгах чадна. Зөвхөн хувийн зүгээс бол гүүхэд заавалчгүй эхэлж гүүхэд заавалчгүй чи үнтэй гутал хувцс хүлээгээд байгаа шаардлага байхгүй. Тийм. Ингээд хүн амьдралдаа 430 км ингээд 13 хоног гэсэн тий 13 хоног тий 13 хоногт ингээд дуусгачаар одоо тэгээд бусад бүх юм илүү бүр амархан санагддаг бах тий одоо юу гэдэг нэг 9 майл алхахыг ингүүтэл амархан санагдал ингээд өдөр болгон 20 км 20 майл гүйцэн хүн бол тийг санагдах бах тий. Тэгэхээр энэ гүйлтээс ер нь авсан хамгийн том юм юу вэ? Юу гэж бодож байна ер нь? Ерөнхийдөө бол яг хүн чиний хэлдэг зөв л дөө. Яг ингээд 13 хоногт өдөр болгон одоо 22 майл буюу 35 км гүйсний дараад нь юм бүхэн те 5 майл гүйх 10 майл гүйх юу ч биш. Хэвээ инээдэмтэй. Тэ зүгээр л ингээл гараал гүйчи. Яг бол 22-ыг хийжсэн хүн чинь. Тэгэхээр энэ гүйлтүүдээс бол маш олон зүйлүүдийг авсан. Яагаад би ультра буюу холын зайны гүйлтэнд дурлсан бэ те? Тэгэхээр миний хувьд холын зайд гүүгээд хүн явхад маш их цаг зав гардаг. Ажил амьдралаа бодох те ингээд толгой доторхоо цэгцлэх маш их одоо юу гэдгийг юм гоё мэдрэмжийг төрүүлдэг. Бас их сайн тайлбарлаж чадахгүй л байна л да. Ер нь ягаад зарим найз хүмүүс ягаад чи дурлсан юм бэ ультра тэгэхээр одоо жирийн амьдрал дээр бол бид нэг 5 майл гүйхтэл нэг шивч зүвчээл хөгжим сонсож байгаа л те гүдэг. Ультра гүйлтийн хувьд холын зайны гүйлтийн хувьд бол цаг ультра холын зай гэсэн утгаараа чамд бодох цаг хугацаа маш их гардаг. Тэр нь бол надад маш их одоо таалагддаг. Өөр тэгээд нөлөөсөн зүйлүүд хэмэл мэдээж эр бүл мэнд тэ тэгэл хүн ер нь хөдөлгөөн тасгалыг хийхэд одоо бүх зүйл ингээд гоё өөдрөгөөр харагддаг. Гэх мэтчлэн энэ одоо өр нөлөөг нь бол угаасаа нэлээд хэд байгаа л та. Тэр нөгөө гүйсэн мэдрэмжээ хүн эзэж мартахгүй байх л та тий. Тэрийг банк хадгалал явах нь биш тий. Бас ялангуяа мэдээж одоо дандаа гоё зүйлээ санахаас илүү бас хэцүү зүйлээ бас санана. Одоо гүйлтнээс хойш ингээл за энийг давчлаа гэл ингээд өдөр тутамдаа ингээл хүн бас ерөнхийдөө заримдаа бас нэг ингээл залхуурах ч юм уу гардаг ш. Яг тэр үед чинь нөгөө нэг гоё туршлага чинь яг толгой дотор бодогдно. Яг тэгвэл тэр гүйлтэнд оролцож байхад одоо ямар хэцүү байсан те тэр үеийг хүн санах юм бол бас залхуурал бах та ийм зүйлийг би даваад гарсан юм чинь одоо энэ ихэлсэн зүйлээ би орхиж болохгүй их бага хэмжээр өөрчлүүлэх хэрэгтэй гэдэг тийм мэдрэмж бас орж ирдэг юм билээ. Тэгэд бас юг маань подкастын маань сонсож байгаа зарим хүмүүс бодож иж магадгүй ингээ хол гүөх яг хүн ингээ тааруулаад гүвэл бас болох юм шиг байна. Тэгэхгүй тэгээд ингээ өдөр болгон хол гүөхэр бас нэг хүний эрүүл мэндэд муу ч юм шиг санагдахаар те одоо ингээл өдөр болгон хөлөө тэгж олон километр гүйлгээд эрүүл мэндэд яг сайн байж чадахгүй юу гэд энэ тал дээр юу гэж өөрт чинь санагдсан бай ер нь хүн ингэж хол гүөхэд ер нь эрүүл мэндэд яг хэрэгтэй үгүй юу гэдэг тал дээр. Өстой гоё асуулт асуулаа. Чонд баярлалаа. Сонирхуулаад хэлгээд инээдэмтэй энэ гүйлтийн тэмцээн дуусны дараа энийг таньдаг найз надад ингэж хэлжсэн байхгүй юу. Их гүөх одоо эрүүл мэндэд муу гинэ. Тэгэхээр одоо ялангуяа те
одоо жоох илүүдэлжинтэй хүнд ч юм уу. Ер нь их чи ихгүйгээд байгаа юм биш үү? Ихгүйх чинь ийм гэж ингээл баахан нөгөө фэйсбүүкийн хүмүүсүүдийн пост тэр юм чи хэлсэн юмнуудыг ингээд надад явуулсан байхгүй юу? Тэгээд тэрийг хараад би юу гэж бодсон бэ гэхээр энэ бол тэгтээ зөвхөн миний л бодол. Хүн гүйж чадчих байвал тийм ээ тэр өдөр 20 маялаагүй нүү 30 маялаагүй нүү тэр хүний эрүүл мэндэд ялангуяа надад бол сөргөөр нөлөөлөөд одоо миний шагаа өвдөөд, миний өвдөөд бүр суудсан юм байхгүй. Тэгэхээр нэгсэндээ би тэр найздаа энийгээд наадах нэг чи эсэргээр найз нь байдгаа гэж хэлчихсэн байхгүй юу. Тэгэхээр ультра гүйлт буюу холын зайны гүйлтэнд өдөрт ингээд олон майл гүөхт бол гэхдээ хүн хүнээсээ шалтгаалдаг гэж магадгүй. Миний хувьд бол би ментали ердөөсөө л хөдөлгөөнтэй байж л чадах юм бол миний биед сайн гэж бодсон учраас надад бол тийм сөрөг зүйлүүд бол ёстой мэдрэгдэг. Хүүхдээ хаагур гүөх үү, жимд гүдгүү эсвэл гадуур ууланд гүөх үү эсвэл гүдэг газраар гүдгүү ер нь. Саяны энэ тэмцээнүүдээ бол миний хувьд гадаа парк, ууланд тийм ээ, парк ууланд энэ хоёр замаар гүйсэн байгаа. Гэхдээ тухайн хүний сонголт миний хувьд индорс буюу одоо дотор жим дотор гүйхэд бол би нэг тийм одоо тааламж авахгүй юм шиг байгальд тийм ээ ууланд байгальд нэг бол паркд гүйвэл илүү нөгөө хүний авах цэвэр агаарт гүүгээд амьсгаа задраад юм хараад үзээд явхад илүү бас их тааламжтай илүү тийм гоё мэдрэмжийг авах л гэж бодож байна. Сая одоо ингээд тэмцээнд юу яа сүүлийнхэн 4 сарын тэмцээнд баг оролцсон хүмүүсийн баг 10% нь одоо элит раннер гэдэг байгаа шүү дээ тий. Одоо элит одоо гүүгчдийн баг 10% нь монголчууд баг байж гүйлээ л дээ. Тэгээд ягаад монгол хүмүүс одоо тэрчмээ одоо энэ nomadic hiking клубийнхэн гүүхэд илүү амархан байсан юм болж гэдэг юм уу? Эсвэл ер нь энэ холын гүйлт ер нь монгол хүнд хэр зохимжтой юм бол? Магтаа тэлгээд монгол хүнд тун зохимжтой санагдсан. Бидний бие чинь угаасаа цаанаасаа тийм хүчтэй тийм ээ. Зүгээр яг би хүртэл одоо бас суралцаал явж лээ л да. Яг би ч юм бол зүгээр л анхан шатны тэгээ beginners буюу анхан шатны энэ гүйлтийн талаар ультра марафоны холын зайны гүйлтийн талаар гой олон номнууд байсан бичсэн байдаг. Тэрийг одоо би бас яг эхлээл уншаад судлаад явж байна. Тэгэхэд бол ер нь бас хоол те гүүхэд ялангуяа энэ холын гүйлтэнд хоол дээрээс нь сайн нойр авах бол бас айгүй чухал юм билэ. Тэгэхээр монгол хүмүүсүүдийн хувьд дандаа нөгөө мах иддэг учраас харьцангуй холын зайд гүйж авахт биеийн хижээл болж чаддаг. Тийм. Тэгээд сая сүүлийн 4 сарын тэмцээнд бол 12 монгол хүмүүсүүд оролцсон байгаа гүүгчд маань. Бидний хувьд гэхлээрээ бүгдээрээ ихэнх нь 12 хүнээс 9-өөд нь хэрвээ минийх тэ 9-өөд нь nomad club одоо гүйдэг алхахдаг те ууланд алхахдаг байсан учраас бас харьцангуй биднэрт арай бас жоохон хялбардуу байсан болов уу гэж би бодсон. Бүр юу ч хийгээгүй, бүр юу ч хийдгүй хүмүүсүүдийг бодоход тийм ээ. Тэгэхээр хөдөлгөөн хүнийг угаасаа одоо нөгөө юуд илүү залуу байлгаж чаддаг бах те. Тэгээд энэ юугаа үзүүлээч. Харин би сонирхолтой гэж бодлоо. Энэ одоо медаль маань болохоор Badwater 267 энэ маань болохоор 1 сард болсон тэмцээний маань медаль ингэж ирсэн байгаа. 4 сард сая 4 сарын 3-наас 18-нд болсон Badwater 267 Elite гэсэн тэмцээний маань одоо бүсний бакл ирж амжааг байгаа. Тийм тэрийг одоо тэмцээн. Энэ болохоор өмнөх тэмцээний 1 сард гүйсэн медаль. Медаль бас подвол гэх мэтчлэн accessory дээрсэн байгаа. 4 сарынх нь арай ирж амжааг байгаа. Элит хүмүүсийнх нь болохоор бүсүүд юм шиг байна те. Ер нь бол те. Харангатай бүсний одоо тий. Тэгээд би бас нэг өмнө нь марафонд гүйжсэн гэдэг хэлжсэн. Тэгэхэд би мэдээг байхгүй нөгөө хүн мөнгө төлж гүйдэг гэж энэ тэмцээнд чинь. Тэгээд бас энэ тэмцээнд орохын тулд бас мөнгө төлж гүйдэг тийм ээ. Мэдээж тийм ээ. Мэдээж эхнийхээ энэ тэмцээнд бол ер нь энэ Badwater энэ 2 тэмцээн маань хоёлоо нэг $135 үнэтэйсэн. Бүртгүүлэхтэй нэг гүйлт нь. Харьцангуй бас гайгүй. Зөв. Одоо цаашаа дахиад ийм холын гүйлтэд гүйх үү ер нь? Ер нь бол одоо би
дурлаад эхэлсэн гэсэн учраас гүн л гэж бодож байгаа. Гэхдээ гүүхийн тулд бас сая бол нэлээд бэлтгэлгүй байжгаад орсон. Тэгэхээр нэлээд өдөр тутамд ер нь өдөр тутамд бэлтгэлтэй хөдөлгөөнтэй яг л гүйлтэй үргэлжлүүлж бэжэж ер нь нэлээд дараагийн тэмцээнд бас илүү амжилт гаргах гэж бодсон л доо. Тэгэхээр мэдээж гүүх сонирхолтой байгаа. Би бол ингэж бодоод байна л да. Badwater гэдэг энэ тэмцээн болохоор одоо дэлхийн бас ингээд нөгөө элит гүдэг хүмүүсийн оролцох дуртай дэлхийд аягүй алдартай тэмцээн юм байлээ. Тэгээд энэ тэмцээнд чинь нөгөө ковидос болоод ингэж нэг захимаар болсон түүнээс биш хүмүүс чинь бүгдээрээ хамтгүйгээд ингээд тэмцээндээ оролцоод явдаг. Тэгэхээр хүмүүс магадгүй бинээсээ илүү энерги аваад гүхэд илүү хялбар байд юм шүү. Харин захимаар гэхээр хүмүүс болгон өөрсдөө ингээд ганцаараа ямар нэгэн тийм бусдаасаа энерги авах юм уу бусдыг хараад тэр хүнээсээ ингээд урам аваад гүөх юм байхгүй байсан болохоор илүү дараа хэрвээ ийм тэмцээнд орох юм бол илүү амжилт үзүүлэх болов уу гэж надад бодогдод байгаа хгүй. Яг тэгэхээр олон хүнтэй гүхээр тэднэрээсээ илүү урам аваад яг зөв энэ virtual буюу тэгтээ би бас их хацтай бүр маш их хацтай энэ тэмцээн маань одоо жирийн хэрвээ ковид гараагүй жирийн үед бол би битгий хэл бүр мэрэгжлийн тиймээ бүр марафон гүгчд маань оролцдог юм тэмцээн байгаа. Хаа хамаагүй хүмүүсүүдийг оролцуулах шалгууртаа. Тэгээд бүр тэр болж байгаа газар нь элсэн цөл буюу тийм ээ хөлийн үндий буюу бүр юм халуун газар бүр маш тэр утгаараа одоо World Toughest Race тэ дэлхийн одоо энэ гүйлтийн уралдааны нэлээд хүнд тийм ээ уралдааны нэг байгаа. Тэр утгаараа маш олон орны хүмүүсүүд оролцдог. Тэгээд энэ удаад ковид гараад тэгээд одоо Badwater-ийн зүгээс virtually буюу тийм ээ одоо интернетээр энэ гүйлтээ явуулсан. Тэгээд тэрэнд нь оролцож чадсандаа маш их баяртай байгаа. Хэрвээ ковид гараагүй хэрвээ зүгээр цаг үе жирийн байсан бол би бол ягаад ч оролцож чадахгүй. Зарим тэмцээнд бүр угаасаа юу урилгаар оролцсон юм билээ те хүмүүс өөрсдөө өргөдлөө өгөөд тэгээд хэрвээ өмнө нь орж исэн тэмцээн энтрийг судалж агаад баг урилгаар оролцуулдаг юм шиг байна те. Тийм маш олон сая түрүүнд би хэлсэнчлэн энэ тэмцээнд ба нөгөө дэлхийн хэмжээний учраас зөвхөн нэг гүйлтийн ультра марафоны нэг тэмцээнүүдийн нэг биш энэ маань дэлхийн хэмжээний одоо энэ тэмцээнд бол сүүлийн 4 сард бол 20 түрүүнд хэлсэн тийм ээ 27 орны нийт 201 гүгчд тэрнээс Америкаас бол 36 мужийн 121 гүгчд оролцсон үлдэгдэл гүгчд нь бол одоо өнцөг булан бүрээс Аз, Европ те оролцсон. Тэгээд мөн марафон гүгчд туршлагатай алдартай хүмүүсүүд оролцдог юм гоё тэмцээн байна. Нэгсэндээ ингэж харагдаж байна л да нөгөө 13 хоногт ингээд 10 марафон дуусгасан хэмжээний одоо юг одоо гүвч гэсэн. Тийм болохоор одоо марафонд орж гүөх үү? Эсвэл марафон эсвэл айгуу жижигхэн санагдаад байна уу? Үнэг үн. Илүү миний хувьд бол сая илүү одоо дараагийн удаад марафонд орж гүөхтэй илүү одоо амжилттай хувийнхаа амжилтыг бага зэрэгээр ахиулах тийм ээ. Сая орохдоо бол ерөөхдөө гүйцэтгэлээ дуусгах гэсэн зорилготойгоор би байсан. Тэгээд дараагийн удаад бол бас нэг жоохон өөрхөн хурдан дээр тий жоохон амжилт үзүүлдэг ч юм уу. Гэхдээ нэг зүйлийг би хувьяасаа зөвлөөд хэлэхэд урд нь би гүүн гэхэд ингээл гараал ингээл гүүн гэж бодцсон. Айгу инээдэмтэн хүүхчиг. Тэгэл бодоол найзар гүү юм ихлэн пөөх би чадахгүй яаж гүүх юм алхна гэж бодоод байсан байхгүй. Тэгэхээр нэг зүйлийг би сурсан юу гэхээр чи одоо 1000 сонсохоор нэг үз гэдэг үгэнд айгу дуртай болсон. Тэр нь юу гэхээр битгий хүн дээр бод чи одоо гүүхийг хүсчээвэл зүгээр өөрийгөө гараад жоохон ингээд те ингээд алхаад бүр ингээд гүүн гэдэг чинь амар хурдтай биш жоохон алхаад тэгээд гүүгээд тэгээд жоохон зогсоод ингэж итэлний өдөр чи угаасаа 5 км гүйдэг болцсон байна. Яг түүнтэй ижилхэн би ер нь бас тэгжил эхэлсэн. Яг тэрнээс гараал учир зүггүй ингээл гүүгээл те 10 майл 20 майл гүн гэж байхгүй шүү дээ. Энэ холын зайных чинь өөрийнхөө одоо пейс буюу өөрийнхөө хурдандаа тааруулна тийм ээ. Алхах заримдаа хурдан жоохон алхах амьсгаагаа дарна. Тэгээд буцаад гүүн. Тэгээд хурданд бол ер нь их хитрхийх анхаарад ирэх юм бол бэртэл маш их авдаг гэж нэг хүн над хэлсэн. Одоо намайг клубын зөвлөгч, цагдаагч маань
Тэгээ тэр үл ястаа яг үний юм бил. Тийм болохоор би хүүхдээ бол хурданд бол маш их них анхаараагүй. Яг үл энэ бол дараад нь гараад ирэх зүйл тийм ээ. Эхлээд гүйцэтгэл, эхлээд одоо зөв постэр буюу зөв гүйлтийн техникээ олох. Тэрэндээ анхааруулах зүг санагдсан. Би одоо жишээ нь хүүхдээ айгүй их ингээл хөгжим сонсч гүйдэг. Холын энэ зайд гүйдэг хүмүүс ер нь хөгжим сонсч гүйдэггүй эсвэл хүнээс л хамаард юм болов? Эсвэл хүн ерөнхийдөө бол хүнээс хамаарах байх. Гэхдээ миний мэдхийн ер нь холын зайны гүгчд бол нэг их тэгж хөгжим хөгжимтэйгүү гэж явахгүй. Аль болох одоо майнд буюу оюун ухаанаа ингээд сайхан чөлөөлөөд тэгээд аль болох нэйчрэл буюу байглаараа тэгж гүйдэг байх. Миний хувьд бол яг л нөгөө нэг ингээд хөгжим сонсохгүйгээр тэгэл за одоо би хөлөө зөв тавьж гэнэ үү? Би гараа зөв тавьж гэнэ үү? Миний баруун хөл яаж гэн гэд гიშгэлтэй боддог ч юм уу? Аль эсвэл ингээд их гоё зүйл бодоод замыг хордог ч юм уу? Ер нь бол тэгтээ холын зайны гүйлтний миний дурлсан шалтгаан бас нэг шалтгаан маш гоё цагийг олгодог. Ирүүлэр. Одоо чи 10 майл буюу чи за 20 км гүйхэд тэр зүйл юу ис бодох вэ? Тийм ээ? Сайн бодно. Төлөвлөгөөгөө бодно. Тэгэд ингээд гүйсний дараа чиний тарих чи маш их амарсан. Маш их амарсан тийм гоё мэдрэмжийг мэдэрдэг юм байлээ. Зөв. За баярлалаа. Тэгээд энэ үрээд өнөөдрийнхөө подкастыг өндөрлөе. Тэгээд ямар ч байсан өөрийнхөө энэ одоо 430 км гүйж өөрийгөө ялан дийлсэн түүхээ бидэнтэй хуваалцсан цэгдээ маш их баярлалаа. Тэгээд ирээдүйн одоо холын зайны гүйлтэд одоо энэ шинэ хоббид тань одоо юу гэдэг өндөр амжилтыг хүсэн өрөөё. За баярлалаа. Намайг өөрийнхөө энэ гоё подкастт оруулж урьсанд маш их баярлалаа. Тэгээд би бас чиний подкастыг чинь сонсох үзэх дуртай. Тэгэхээр бас өөрийн чинь ажилд бас амжилт хүсье. Илүү сайхан газраар явж олон үзэгчдийг тийм ээ бас баярлуулаарай гэж хүсье өрөөё. За баярлалаа. За ингээд YouTube подкастын маань үздэг сонсогч та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийнхаа дугаараар дахин уулзтлаа. Баяртай.